Joy гитар сургалтын төв өөрийгөө хөгжүүлэх, чөлөөт цагаа зөв зөвсдөө өнгөрүүлэх хүсэлтэй хүүхэд залуусыг хүрэлцэн эрхийг өрж байна. 3 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа Joy гитар сургалтын төв 5-аас 50 насны 500 гаруй хүмүүсийг гитар, укулеле хөгжмийн анхан болон агсан шатны сургалтанд хамруулад байна. Тус хамт олон хөгжмийн боловсрол олгохоос гадна хувь хүний хөгжлөө аялал зугаалга зохион байгуулж найз нөхөдтэй болох өөрийнхөө илэрхийлэл сурах чадварыг хөгжүүлдгэрийн онцлогтой. Сургалтын давуу талууд. Суралцагчдыг хөгжмөр хангана. Сургалтын цагийн хуваарийг таны хичээл сургууль ажлын онцлогт тохируулна. Төлбөрийн уян хатан боломжийг олгоно. Ая тухтай орчинд харилцааны ур чадвартай багш нараа сургалтыг явуулж байна. Жил бүрийн 4-9 сард тайлан тоглолт хийж сурсан мэдлэснээ гэр бүл, найз нөхөддөө үзүүлдэг. Үзэгч та гитар, укулеле хөгжим сурахыг хүсвэл эргэлзэх хэрэггүй Joy гитар сургалтын төвийг зориорой. Дэлгэрэнгүй мэдээллийг 9120543 9498 3181 дугаард холбогдсон аваарай. Сэтгэл сэргээж зүрх татдаг үйлдэлтэй гитар хөгжим сурцгаая.